За, сайн байна уу та? За, манай цэцэг мэндчилгээ компаниас ярьж байгаа юм. За, тэгээд танд маань энэхүү цэцгийн баглааг дараах дэлгэрийн албаар явуулсан байна. За. За, энийг За, хэнээс ирсэн гэж бодож байна та юу? Хүүхдүүдээс л ирсэн болов уу гэж бодож байна. За. За, тэгээд танд нэг мэндчилгээ бас цуг ирсэн байгаа. Би тэр мэндчилгээг нь уншъя за. За. Сайн байна уу? Хайртай ээждээ энэ захиаг очих өдрийн мэндийг үр хүүхдүүдээс мэдэгдэж байна. Харанхуй айдас очихгүй өмнө гэж бор халзан туулай болгон номлох ээжийнхээ хайрын гэрлийн наран дор бялхаараа хөтөлсөн хүүгээ нялх өрнөн гэж хөөртөх ээжийн минь хайр гундрахгүй. Гэгээн хорвоогийн гэрэл бүхнийг бидэнд өгөх амьдрал үрээ алтан дэлхийд төрүүлсэн ээж минь та өвдөчихвээ гэж сэтгэл нь эмэлж, өлсчихвээ гэж санаа зовж, дарчихвээ гэж өнөөс минь зовж, даанч нялхаараа явлаа гэж өргөн мэндэлсэн үү? Ээжийгээс минь илүү буянтай хүн бидэнд үгүй. Санчирны тань хүсэнд буур суулаач сайхан ээж минь та бидэндээ залуугаарай. Ээжээ танд хайртай шүү. Энэрэлт хорвоог ээжтэйгээ зүрлэе. Эрхэмсэг хатан гээд ээжийгээ бид эвлэе. Эгшигт дууг ээжтэй би аялъя. Энэ буу гоё цэцгийг ээждээ бид бэлэглэе. Ээж минь та биднийхэн төлөө үрийн гэгээнээс үдшийн бүрээ болтол ажиллаж хөдөлмөрлөж үр хүүхэд биднийгээ өдий зэрэгт өсгөж хүмүүжүүлсэн тандаа маш их баярлалаа. Хайртай шүү. Та минь эрүүл саруул байж урт удаан жаргаарай. Үр хүүхдүүдээс нь удахгүй болох эх үрсийн баярыг хүргье гэсэн байна. За. За, хүүхдүүдээс нь явуулсан гэнэтийн бэлэг нь бас танд таалагдж байна. Ер нь ямар вэ? Таалагдаж сайхан байна. Үр хүүхдүүдээ эрүүл аз жаргалтай яваарай гэж мэндчилж байна. Өмнө нь ер нь ингэж хүүхдүүдээс эрүүл цэцэг авч ив та. Авчсан, морьдоо авчсан. За, тэгээд бас танд маань эх үрсийн баярын мэнд хүргэсэн байна. Тэгээд та бас камер руу харж байгаа хүүхдүүдтэй ач зээ нартаа бас мэндчилгээ дэвшээч. За, хүүхдүүдээ эрүүл их аз жаргал сайн сайхан хүсэж, ажлын өндөр амжилтыг хүсэж, урт насарч удаан жаргаж яваарай гэж. Ер нь танд гэнэтийн байж чадна. Бид ингээ ороод ирэхээр яаж Бид ирнэ гэж бодчихсон тийштэй гэж бодож ер нь ирнэ гэж бодсон дээ гэж бод. Тийм. Хүүхдүүдээ ч гэсэн баярлалаа. Энэ бас нөгөө нэг сая дүүхэн танд уншиж өгсөн захидал байгаа. Та энийгээ бас дараа нь өөрөө уншаа. За.